Европын Холбоо Монгол Улсын засгийн газартай хамтран доктортой ногоо хүчлийн төлөө хэрэгжүүлэх үйл ажиллагааны хүрээг тодорхойлох дээд түвшний зөвлөгөөний зохион байгууллаа. Зөвлөгөөнөөр боловсруулсан үйл ажиллагааг 14 еврогийн санхүүжилтийн хүрээнд хэрэгжүүлэх төлөвлөгөөтэй байгааг Европын Холбооноос мэдээллээ. Европын Холбоо Монгол Улсыг доктортой ногоон хөрөнгө оруулалтыг түлхэх гол түншээ гэж үзсэн байна. Доктортой ногоон хөгжлийн хүрээндээ Европын Холбооноос Монгол Улсын хөдөө аж ахуй, ойн аж ахуй, техник мэрэгжлийн боловсрол сургалтын салбарт хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. So because of course АМТ ажиллагаан дээр тулгуурлаад гарч байгаа энэ хамт үсгэх одоо бичиг баримт хувь одоо үйл ажиллагааны маань төлөвлөгөө маань гараад ирсэн хамтарч гараад ирснээр нэлээд олон талын үйл ажиллагаанууд хэрэгжилтэй зөвхөн аа гэж бас хэлж болохгүй. Тэгэхээр цаг хугацааны хувьд яг энэ айн хамтын ажиллагааны одоо энэ санамжчиг маань гарч ирсэн Монгол Улсын засгийн газрын зүгээс одоо маш дээд түвшинд ногоон хөгжил доктортой хөгжлийн чиглэлд хамтарч ажиллах яг энэ яг бас яг энэ нэг момент нь болж гарч ирсэн. Тэгэхээр ийм идэвх зүтгэлтэй байгаа ийм санаачлагтай байгаа дээр бас манай яг Европын холбооны одоо бас хэрэгжүүлж байгаас 3 тэрбум мод гэдэг хөтөлбөр байгаа гэх мэтчлэн гээд ингээд нийцсэн тал айгүйх байсан болохоор энэ нь бас нэгэн үр өгөөжтэй ажил болж хэрэгжих болов гэсэн хүлээлттэй байгаа. За тэгээ бидний хувьд бол зөвхөн нөгөө мод тариад өнгөрөх гэдгээсээ илүүтэй одоо энийг хадгалж хамгаалж үлдэх ой нөхөн сэргээлт хийх за тэгээд зөв одоо ой доктортой менежментийг хэрэгжүүлэх гэдэг ой дараатлыг багасгах хомсдлыг багасгах гэд бусад талын хана ажлуудын юм цогц байдлаар хийх шаардлагатай. Энэ удаагийн дээд түвшний зөвлөгөөнд дан ганцаа эдийн засаг, эрүүл мэнд, ойн салбарт төдийгүй барилга, хөдөө аж ахуй, боловсруулалтын салбарын төлөөлөл оролцлоо. Үүнээс Монгол Улсын эрхлэгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөний хэрэгжилтийн явц анхаарал татаж байна. Өнгөрсөн нэг жилийн хугацаанд 12 сая модыг тарьж ургуулсан байна. Улсын хэмжээнд 303 мод үржүүлгийн газрыг байгуулжээ. 2022 оны намрын улирлууд буюу 3 урвал ургалтын 3 хугацаанд олвол Монгол Улсын хэмжээнд тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд бол тархицсан модны тоон үзүүлэлтийг авдагт нэг 12 сая орчим модыг бол тарьсан байгаа. За мэдээж энэ тарих модны тоо хэмжээ бол нэмэгдүүлэх нь одоо зөв ясны шаардлагатай. Бидний тавьсан зорилтын хүрээнд тэрбум мод тоологдох мод тарихын тулд бид жилдээ одоогийн тооцоолоор урчлан тооцоолоор жилдээ 100-аас 150 сая тарьц суулгацыг одоо шилжүүлэн тарьмалжуулах замаар бол ажилтыг хийснээр эндээ хүрэх одоо нөхцөл бүрдэнэ гэсэн цаг хугацааны юм тооцоол би. Тэгээ үнийг бэхжүүл би болохын тулд мэдээж бид нар техникийн хүчин чадлыг сайжруулах хэрэгтэй байна. За дээрэс нь хүний чадхуудыг нэмэгдүүлэх, мэрэгчлээ болгосон хүчнийг мэрэгчлээ ажилтнуудыг бүрдүүлэх гэд олон ийм асуудлуудыг шийдвэрлэх түүнийг одоо дамаа бол бэхжүүлэх тал дээр бол анхааран ажиллаж эхэлсэн. За энэ одоо хөдөлгөөний үйл ажиллагааг одоо эхэлсэн цагаас эхлээд бол дотоодын аж ахуйн нэгж байгууллагууд, одоо хувийн байгууллагууд, одоо бүхэл одоо хэвшлийн байгууллагууд маань бол бас нэлийн идэвхтэй оролцож байгаа. Сая өмнө дурдсан 12 сая мод тарьлаа гэдэг гэсэнд ч мөн хувь хүний тарьсан модны тооч орсон байгаа. Аж ахуйн нэгж байгууллагуудын тарьсан тоо, төрийн захиргааны байгууллагууд гэд бүхэл одоо хэвшлийн байгууллагуудын мод тарьгдсан одоо энэ хөдөлгөөнд нэгдсэн 280 гаруй байгууллагуудын одоо хүрээнд тарьгдсан мод гэж ойлгож байна. Европын холбооноос Монгол Улс цугаа элчин сайд энэ удаагийн зөвлөгөөнөөс гарах үйл ажиллагааны цар хүрээ түүний үр дүнд түншлэл, хариуцлагатай хэрэгжүүлэлт үр нөлөөнд чухал гэдгийг онцоллоо. Мөн арчлалд суурилсан үнцэн төгтөлсөн хөрөнгө оруулалт үр дүнгээ өгдгийг хамтдаа харуулж илүү бат бөх доктортой хамтын ажиллагааг бий болохыг хүсэж байгаа нь ч илэрхийлсэн юм аа.